холбоо шууд нэвтрүүлэг эхэлж байна. За удахгүй цагаан сар болно. Энэ бол монголчуудын хамгийн их гурилыг хэрэгэлдэг ийм цаг үе байгаа. За Монголд дотооддоо үйлдвэрлэж байгаа улаан будаа гурил маань цавуулаг багтаа байгаа учраас Оросын холбооны улсаас 20,000 тонн улаан будаа 10,000 тонн гурил импортлж оруулж ирэх шийдвэрийг засгийн газраас гаргаад байгаа. За харин энийг одоо тайлбарлахдаа дотоодын үйлдвэрлэж байгаа гурил цавуулаг багтаа гэсэн тайлбарыг хэлж байгаа. За тэгвэл дотоодын улаан будаа үйлдвэрлэгчдийн зүгээс за өөрсдөө өнөөдөр энийг тариалсан мөчлөө гаднаас авах нь зохимжгүй гэсэн эсэргүүцлийг илэрхийлээд байгаа. За яг энэ асуудлаар ярилцахаар бид өнөөдөр студидээ тал талын төлөөлөлт болсон зочдыг урьсан байгаа. Ингээд шууд мэдрэлгийн зочдтой танилцуулъя. За газар зориулалтын холбооны удирдах зөвлөлийн гишүүн тогтох далай, Монгол газар шим компани ерөнхий захирал Эрдэн Бат, за газар зориулалтын холбооны удирдах зөвлөлийн гишүүн Дамбил Сүрэн, за мөн тариал эрхлэлтийг дэмжих сангийн гүйцэтгэх захирал Ариун Болд, талх чихэр компани ерөнхий менежер Янжин, үр тариа хадгалан боловсруулагчдын холбооны гүйцэтгэх захирал Санчхуу нар хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр би сая хэллээ, ер нь өнөөдөр одоо улаан будаа эрхлэгчд маань ер нь сүүлийн үед одоо засгаас нэлээд дэмжсэний хүчинд энэ будаа тариалалт бол Монгол улсад нэлээд эрчимтэй хөгжиж байгаа. Гэтэл одоо нөгөө тариалагчдаа урамшууллыг нь одоо та бүхэн тариадаа гэж баахан одоо улаан будаа тариулчаад дараа нь ингээд импортын будаа оруулж ирж байгааг та бүхэн бас эсэргүүцэж байгаа. Тэгээд та бүхний одоо өнөөдрийн тавьж байгаа гол эсэргүүцэж байгаа гол шалтгаан юу вэ? За юуны үн одоо энэ цаг үеийн тулгунтлын асуудлаар одоо бидний санаа бодлыг одоо сонсч олон нийт төргий гэж энэ өнөөдрийн энэ нэвтрүүлгийг зохион байгуулж байгаа NTV телевизийн нэвтрүүлэгч та бүхэн баярлалаа. За энэ одоо өнөөдөр цаг үеийн асуудал бол ер нь зүгээр ямар ч монгол хүний эх орноо гэсэн эх оронч одоо энэ хүний хүнд бол айгүй энгийн ойлгогдох юм байна. Монголдо бид нар чадан ядан үйлдвэрлэж байгаа ганц бүтээгдэхүүнээ өнөөдөр гадны одоо бүтээгдэхүүнээ солих, гадны одоо өөрсдийнхөө хийж чаддаг юмыг хөгжүүлж цааш нь явуулахын оронд одоо гадны нөлөөгөөр энийг одоо буцааж нурааж унгаах гэсэн ийм л одоо уршигтай алсын хараагүй ийм төрийн залгамж чанаргүй ийм одоо бодлого шийдвэрийн үр дүнд тариаланч бид нар одоо энэ гаргасан шийдвэрийг бол эсэргүүцээд байгаа юм аа. За энэ ямар учиртай, яагаад ингэ бид нар энийг одоо уршигтай хор уршигтай юм болж байгаа юм бэ гэхээр ерөнхийдөө бол энэ жил бол одоо босож хилэл онцгой жил. Сүүлийн одоо 17 жил аваагүй ургацыг бол анх удаага бид нар одоо ямар нэгэн гадны тусламж татаас зээлгүүгээр бид нар бол дотоодын тариаланч нар өөрсдийн нөөц боломжоо дайчлаад ингээд ургуулад нийт 480 мянган тонн ургац авсан байгаа. А үүнээс бол одоо нийт гурлийн үйлдвэрүүд болон тариалын эрхлэлтийг дэмжих санд одоо авсан нийт ургацын улаан буудаа хэмжээ бол 350 мянган тонн гэдэг ургацын балансыг энэ намар одоо 2 сарын өмнө бол манай яам бол зарласан. Энэнгүүрээ бол дотоодын нийт гурлийн хэрэгцээг бол 100% ханган сүүлийн одоо 10 хэдэн жил даваагүй энэ одоо улаан буудаа ургац авлаа гэсэн ийм одоо мэдээллийг таавахын саяхан хүргэлсэн байгаа. А гэтэл одоо энэ өнгөрсөн 9 сарын 5-нд одоо хэлэх юм бол одоо өмнөх сайдын үед бол мөн одоо яг энтэй адилхан импортын улаан буудаан шийдвэр оруулж ирэх шийдвэр гараад үүний эсрэг тариаланч нар жагсаад одоо эсэргүүцэл хөдөлгөөн гаргахны үр дүнд тухайн одоо асуудлыг яам гурлийн үйлдвэр хэрэглэгч ингээд дөрвөн талаасаа ярилцаад дөрвөн талт хилчил гэдэг юм хэлсэн юм аа. Энэ дөрвөн талт хилчлэлэр бол юу гэж хийсэн байт юм бэ гэхээр энэ дөрвөн талт хилчлэлэр энэ улаан буудаан импортын өмнө гаргасан квотыг бол зогсооё, цуцлая. А гэхдээ энэ хүү улаан буудаан одоо тухайн мөнгөө өгөөд явцсан энэ аж ахуй нэгжүүдийн юг бол оруулж ирээд лацтаад 2 сарын 15 хүртэл бол зах зээл дээр нийлүүлэхгүй ээ. А мөн дээрэс нь юу гэж гаргасан бэ гэхэл үүнээс хойш энэ хүү одоо шууд одоо тариаланчдын ирэх ашиг, хөрлийн үйлдвэрүүдийн ирэх ашиг, хэрэглэгчдийн ирэх ашиг энийг оролцдог юм дээр заавал тариаланчдын одоо санал бодлыг сонсчийё. Оролцоог нь нээлттэй байлгая. Тэгжиж энэ одоо төрийнхөө энэ шийдвэрийг гаргадаг байя гэдэг ийм тохиролцоонд хүрээд дөрвөн тал зөвшөлтсөл хийгээд хилцэл хийсэн байдгийг. А гэтэл одоо саяхан одоо шин засгийн газар гарч ирлээ. Шин засаг солигдлоо, шин сайд ирлээ. Тий. Шин сайд ирээд одоо энэ цаг мөчийг залиндуулаад дахиад нөгөө квотын асуудал гарч ирээд дахиад энэ квотыг одоо олгоно гэдэг ийм асуудал
одоо шийдвэр гаргасан бид. Тэгээд энэ шийдвэр гаргасантай холбоотойгоор бид нар бол салбарын сайд, Бурмаа сайдтай уулзсан байгаа. Бурмаа сайд хүлээж аваад үнэхээр энэ бол одоо бодлогын хөвд бол салбарын хөвд бол үнэхээр буруу шийдвэр болсон байна. А гэхдээ энэ шийдвэрийг бол би бол цуталч чадахгүй. Энийг бол гаргасан хүн нь бол ерөнхийдөө сайхан билгий. Тийм учраас сайхан билэг ерөнхий сайд өөрөө энэ шийдвэрээ цуцлахгүй бол би бол цуталч чадахгүй гэж хэлсэн. Үүний дагуу бол тарилчдын төлөөлөл бол сайхан билэг ерөнхий сайдтаа уулзсан. Тэгээ сайхан билэг ерөнхий сайдд бол өнөөгийн цаг үеийн байдлыг хэлсэн. Тарилчд өнөөдөр цалингаа тавьж чадаагүй байна. Банкны зээлийн хүүдээ баригдсан байна. Тарилчдын хүүхдүүд өнөөдөр ишинх нь бол одоо төлбөрийн чадваргүй болмос сургууль соёлоосоо хасагдж байна. Тэ ингээд одоо маш олон гомдол санал тарилчдаас ирж байна. Сүүлийн 2 жилийн урамшуулал өгдөг, татаас өгдөг гэл баг бүх юм бэлэн өгдөг гэж яриад идэг энэ зүйл маань өнөөдрийг болтол сүүлийн 2 жилийнхаа урамшуулыг аваагүй байж байна. Бодит байдал. А гэтэл одоо өмнөх одоо засгуудын үед бол оны өмнө тухайн оны 14 оны урамшуулыг 14 онд өгдөг гэсэн. Ямар нэгэн байдлаар. А гэтэл өнөөдөр жишээлбэл 14 оны юг өнөөдөр 15 он гарчаад байхад тэр нь одоо болтол олгогддог. Энэ чинь бол 1 жилийн биш 2 жилийн хөдөлмөрийн үр дүн. Сайхан бэлэг сайд юу гэж хэлсэн бэ? А тэгэтэл одоо өчигдөр ерөнхийдөө ажлын хэсэг гаргаад ажлын хэсгээс гаргасан дүгнэлтээр нь бол одоо импортын будаг оруулж ирэх квот болох нь зөв юм а гэж одоо дүгнэсэн юм шиг байна. Би бол одоо тэгж ойлгоод энэ хүү шийдвэрийг хэвээрээ үлдээж байна гэж ойлгож байна. За тэгэхээр а энэ та бүхэн бас тайлбарлаж хэллээ. Энэ өөр тарай хадгалан боловсруулагчтай холбооны гүйцэтгэх захиралд бас микрофоныг шилжүүлээ. А энэ хүмүүс бол мэдээж одоо энэ олон сар жилээр ингээд тарчихсан энэ үндэсний үйлдвэрлэлээ ингээд дампууруулж болохгүй гэсэн байр зэрэглэгч. Тэгэд яагаад заавал буудаан байсаар байтал гаднаас таавал буудаа оруулж ирнэ гэдэг юм бэ? За тэгэхээр үзвчд таавханд орой амгалан альтхая. За тэгэхээр зэрэг энэ импортын буудаа оруулах 20,000 тонны квотс бол энэ оны өмнөх 31-нд гарсан л да. Тэн дээр манай холбооныхан бие ороо суулсан. Тэн дээр энэ шийдвэр бүлө маш зөв зүйтэй шийдвэр ээ гэж би ойлгож байгаа. Яагаад гэвэл энэ тарилчтай маа бэлтгэсэн будааны чанар бол үнэхээр тоглолттой байгаа. Энэ бол бүр одоо тэр тарилын атрын аяын эхлэхээс ихтийн үед одоо тийм ээ урд нь будааг болсон байсан атрын аяа ихлээд будаа өдрөлж эхэллээ л дээ өөрөө. Энэ үеэс хахуулаад будааны чанар үнэхээр нь одоо сайжрахгүй байгаа шүү дээ. Тийм ээ энэ тал дээр одоо гурлийн үйлдвэрийн одоо бас хэлэм гаргаж бие хөдлөл одоо засаг зарлахаа одоо төрийн байгууллага зөндөө бичгэж бичижсэн. Энэ дээр бол газар тариалчид маань арга хэмжээ авахгүй явсаар байгаад өдий үрсэн. Энэ бол энэ 20,000 тонн будаа бол төвний уршигаар гарсан шийдвэр. Энэ маш зөв шийдвэр. Тэгтээ өнөөдөр гурлийн үйлдвэр тушаасан 350 мянган орчим тонн будааны ерөнхийдөө 50% нь 18-аас 22% нь цогцолтой байгаа. Энэ бол ард түмний хэрэгцээг чанартай хуулиар хангах талхны одоо бусад одоо үйлдвэрлэгч үйлдвэрүүдийн тийм ээ хангах юм чанар бол биш ээ. Энэ бол тарайлнжил хүлэн зөвшөөрч өнөөдөр та нар өөрчлөлтөө тарайлах юмда өөрчлөлт хийхгүй бол энэ бол цаашдаа бол энэ одоо үргэлжилсэн ийм одоо хил ам одоо хоолны сүргэлдэх юм болом шүү. Энийг би хатуу хэлж дээ шүү. Өнөөдөр та нарт. За ойлголоо. Ахаа тэгэхээр энэ дээр юу хэлэх вэ? Та бүхэн бас технологид анхаармаар юм шүү. Үнэхээр энэ тэр одоо хэрэглэгчдийн шаардлагыг хангахгүй ийм буудаа үйлдвэрлэе. Тэрийг бас одоо хүчээр энийг л аваа гэхээр бас зүг шүү дээ. Тоо баримттай ярих хэрэгтэй санаж шүү. Санчгуугаа юрт тарай хадгалан боловсруулах холбоо гэж өнөөдөр анхудаа сонсож байна. Та гурлын үйлдвэртэй юу? Байхгүй, тийм үү? Та үйлдвэрлэгч хүн биш. Та тарайлнч хүмүүсийг яаж хүч хөдөлмөрөөрөө нэг үр тарай уруулахыг та сайн мэдж байгаа, тийм үү? Та бас намайг бол настай хүн байна. За дээрээс нь баримтлал ярих хэрэгтэй. Энд надад Сэлэнгийн мэргэжлийн хэлтийн газрын дүгнэлт байна. А энэ дээр би танд уншаад өгье л дөө. Нийтдээ 370 аж ахуй нэгж иргэний 130 мянган гаад тарилт хийсэн талбайгаас 250 мянган тонн ургац хураан авсан дүнтэй байна гэдэг. Тэгээ бүсчлээд бүгдийг ингэ гаргацсан байж байгаа. Үүн дээрээс нийт тогтвортой байна. Савуулгын дунд чинь 25.7% байна гэдэг. Энэ бидний гаргасан дүгнэлт биш. Гурилын үйлдвэрийн гаргасан дүгнэлт биш. Бид нар гурилын үйлдвэрийн дүгнэлтийг бид хүлэн зөвшөөрөхгүй. Яагаад гэвэл тэд нар савуулгаа бага, улам бага хилжиж бид нар үнэд болгож авдаг. Та мэдж байгаа нэг. Хэрвээ та гурилын үйлдвэрлэгч юм юм бол за, гэтэл мэрэгжлийн хэлтээр 26% гарддаг савуул гурилын үйлдвэрлэгч 22% болчтой.
энэ ерөөсөө дандаа юу тодорхой болсон зүйл. Бид нар энийг барихгүй өөр хэнийг барих вэ? Та 50% гэж ярьж байна. Ингиж худлаа ярих бол та баримттай ярих хэрэгтэй. Хаанаас ямар гарцсан дүгнэлт юм? Одоо тарилын нэгслийн зэмлэл сангийн захирал ариун болдгоо байж байна. За ариун болдгоогоос бас асуух хэрэгтэй. Бид нар цаасаар ярихгүй бол одоо зүгээр хэн нэг нь юу ч хийдэггүй. Та ийм би таныг анхудаага харж байна. Ийм байж олон мянган тарилынч нь 300 мянган хүний амьдрал байгаа. Танд энийг доромжлох эрх байхгүй. 50% гэдэг яг аль тоон дээр ярьсан бэ? Ноо би сая хэллээ л дээ. Аа нийт 350 мянган тонны 50% цавлаггүй байна гэж ахш. 18-аас 22% цавлаггүй. Ингээд доромжлохоо болох хэрэгтэй. Баримт хэрэгтэй бид нарт. Аа бид нарыг хангалттай доромжилдог. Эх орны хөрсөн дээр Монгол улсын хөрсөн дээр хог ургадаг гэж одоо хэлчихэ. Ерөөсөө бидний тарьсан ямиг цавлаг нь хөрөхгүй байна гэж үеийн үед хэдэн олон жилээр энэ улс төрчин тарих угаасаар аваад таардаг. Тийм үү? Аа гэтэл энэ олон улсууд чинь энэ мэрэгжлийн хяналтаас гаргасан дүгэлт юу юм бэ? Дүгэлт мэрэгжлийн хяналтаа татан буулгач л та. Хүлэн зөвшөөрөхгүй байгаа бол одоо дээрээс нь би яг уу ерөнхий сайдтай уулзсан уулзалтанд нэг үг зүг гарсан л да. Аль хэсэг тавиад будаа шалгуулъя гэдэг чинь. Бидний мундахгүй шалгуулдаг. Намаржингаа шалгуулдаг. Энэ дээр ингээд бүх сумдуудын бүрчилсэн байж гэн. Энэ Сэлэнг аймаг гэдэг бол Монголын үр тарианы нийт тавиас 60% нь гарч байгаа гэдэг та мэдчихэ. Энэ улсууд намаржингаа шалгаа. Өрлийн үйлдвэрүүд нь шалгаад будааны цавуулаг нь болоод байна гэж ярьсаар байтал энэ нэг хоёр хүн үйлдвэрийн асуудлыг нийтдээ 73 үйлдвэр байдаг гэдэг та мэдж байгаа биз? Хэрвээ аа энэ салбараа мэддэг бол тийм үү. Шин ийм гомдол гаргаад. 78. Оо 78 гэж байна тий. А за эдгээр нийлээд хэдэн тоон буудад хэрэмлэх юм гэж чадлаа. Энд 710 мянган тонн хэрэгжих чадлаа. 710 мянга тайлж байна үгүй. Наад учраас бүгдээрээ хүчин чадлаараа хэрэмтэн 2 сая тонн буудад хэрэмтэн. Монголын хэрэгцээнд 2 сая тонн буудад хэрэгтэй байдаг. Гэтэл эндээс 2 үйлдвэрлэл гомд гарч байгаа. Тийм үү? Улаанбаатар гүрэл ба. Аа тэрнийх нь дүү Отонбаатар гэж байна. Энэ хоёр нэг компани. Аа дээрэс нь Мил Хаус гэж байна. Одоо Мил Хаус гэдээ ороод ирсэн. Мил Хаус одоо танай шинэ холбооны инх баяр гэж залуу байна л та. Намаржинга Эрдэнэ Фудс гэдэг компанийн бизнес будаа авахта чанарын хувьд асуудал байхгүй, гоншин жимсэд баахан тэгж авчиад одоо 4-5 сарын дараа та нар хичээж цавуулчих юм уу вэ гэж хүний имийг авчиад тэгдэг юм уу та нар? Тэгээд дээрээс нь та нар болохоор Орос руу мөнгө авах хэрэгтэй мөнгөтэй болчдөг. Энэ тарилчдын 3 жилийн хөдөлмөрийн мөнгөийг хөчлөдөө. Бид нар олон юм хүсэхгүй шүү дээ. Бид нар зүгээр гурлахнаас мөнгө юм нөхч. Аа энэ хүч хөдөлмөрийг чи одоо хаврын тарил болох гэдэг нь ийм шаардлага тавьж байна. Тэгэхээр санджуугаа та энэ дөрүн дээр яриад байгаа л да 26% цавуулагтай гэж мэрэгжлийн хамтын дүгнэлт гарч чадхад та энэ 18-22 гэдгийг хаана өөр шүү дээ. Өнөөдөр энэ гурлын чанарыг шалгадаг газар бол хоёр юм байна. Нэгдүгээр хэрэглэгч дардам. Хоёр дугаарт үйлдвэрлэгч. Одоо миний хажууд сууж байна л да энэ янжин гэдэг одоо энэ талх чигрийн одоо ерөнхий одоо инженер хүн сууж байна. Энэ хүн одоо өөрийнхөө үгийг хэлэхгүй гэж бодож байна. Тэгэхээр зэрэг биш. Би бол таа хэлсэн. Би бол таа хэлсэн. Тааг бол би тодорхой хэлсэн байгаа шүү. 50% цавуулагаас 18-22 таа гэж би хэлсэн. Энэ бол тодорхой. Өргөн үйлдвэрээр очиж таа нар шалгаж үзэх хэрэгтэй. Тэгээд байна шүү. Мэргэжлийн хэлт ийм хутаа таа барьчаад хүн лүү давшилж болохгүй. Хэрэг та мэргэжлийн хэлтийн угаарсан энэ шийдвэрийг хуулийн хэлтээр нь яаж хэмжлэгийг өгөхгүй. Зөвхөн дээж аваад хамгийн сайн чанарын будаага та нар барьж байгаа. Одоо энийг хэрвээ та тэр чинь та нар биш 5 хэд удаа аваад очих гэж байна. Тэгээ тэр чинь хэмжээл гаргачих гэж байна. Энэ байгуулах худлаа юм гаргах юм байхгүй шүү дээ. Өөр юм байхгүй. Тийм бол гурлын үйлдвэр дээж авдаг байж шүү дээ. Дээж авдаг тодорхой аргач л байдаг. Тэгээд дээж удаа аргачлаар нь бүгдийг аваад ингээд та нар цоолга тодорхойлж. За тэгэхээр тархчихын үед одоо та